За, Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж, аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн одоо өнөөдөр хүнсний хувьсгал болон одоо улам өргөжж байна. Энэ хөдөлгөөн эхлээд бол одоо жил 6 сар болж байна. За, энэ хугацаанд бол одоо сая 4 сарын 1-ээс одоо баг хүүтэй урт хугацаатай зээл олголт эхэлсэн явж байна. Одоогийн байдлаар 450 одоо 450 гаруй тэрбум төгрөгийн зээл гарцсан. За, мал аж ахуйн салбар руу бол 27 тэрбум орчим төгрөг зээл гарсан. Газар тариалан руу бол 160, хүнс үйлдвэрлэл рүү болохоор 170 орчим тэрбум төгрөгийн зээл гарцсан. Одоо зээл авсан аж ахуйн нэгжүүд байна. Өнөөдөр торон төхөөрөмжөө шинжилсэн, тариаллынхаа талбайг нэмэгдүүлсэн, мал аж ахуйн одоо үйлдвэрлэлээ нэмэгдүүлсэн ингээд үр дүн их сайхан байна. Энэ үр дүнгуудтай Монгол Улсын ерөнхийлөгч ингээд танилцаад одоо энэ хүмүүс юмаа танилцуулахдаа одоо бараг өөрийнх нь одоо бараг нүдээс л мэдэгдэж штэ, тийм ээ. Тэгээд энэ нэгэд компани аж ахуй өргөжин тэлэхээс гадна, хүнсний хангамж, аюулгүй байдлыг шийдэхээс гадна ажлынхаа нийгмийн асуудлыг бас сайхан шийдэж байгаа нь бас үнэхээр таалагдлаа. Одоо ингээд сая шоо ороход бол одоо ингээд бассейн, саун, дүүш, одоо ингээд ажилчдын алжаал тайлах өрөө, амрах өрөө, одоо бүх юм ингээд шийдэд өгчхөөр одоо мэдээж одоо гэр бүлээр хөдөө орнот ажиллаж байгаа энэ одоо хүмүүсийн нийгмийн асуудлыг давхар шийдээд явна гэдэг нь энд одоо бас онцлог харагдаж байна л та. Тэгэхээр энэ хүнсний хувьсгалын үр дүн бол олон талаараа ач холбогдолтой гарч байна л гэж харж байна. Ер нь одоо цаашдаа бодлого үргэлжлэх хүрээнд ямар асуудлуудыг шийдэх вэ? За, ер нь тий үргэлжлэх үү? Өөр одоо давхар ямар асуудлууд? Тий, энэ зээл олголт бол одоо энэ 5 жилийн хугацаанд 19 нэр төрлийн бүтээгдэхүүнийг 100% дотоодоос хангана. Цаашлаад бүс нутагтаа экспортлогч улс болно гэсэн томоохон зорилт тавьсан явж байгаа. Энэ зориулаад 1.7 их найдын одоо санхүүжилт батлагдсан. Тийм ээ. Тэгэхээр энэ чинь энэ 5 жилийн хугацаанд тэгээд тогтмол үргэлжлэе л гэсэн үг. Тэгээд бид нар энэ бол энэ ажил бол 5 жил яваад зогсчихгүй шүү дээ. Цаашаага 10 жил, 15, 20 жил, тийм ээ, үргэлжлэнэ. Тийм учраас бид одоо энэ ажлыг бол одоо өнөөдөр одоо суурийг нь их сайн тавиад ингээд цаашдаа Монгол улс дотоодоос хүнснийхээ хэрэгцээг бүр 100% хангах, 19 нэр төрөл чинь дотроо задрахаараа 56 нэр төрөл болж байгаа шүү дээ. Тэгэхээр 56 нэр төрлийн хүнсийг хангах юм том төлөвлөгөөтэй. Одоо ер нь сүүлийн үед уур амьсгалын өөрчлөлтөө, одоо энэ геополитикийн асуудал, хүн амын өсөлтөө олон юмнаас шалтгаалаад энэ 2019 оноос хойш бол одоо юм их өөр болсон байна гэдгийг сая нүүбийн хурал дээр бас ярьж илээ. Би бас нүүбийн хуралд оролцоод ирсэн. Тэгэхээр улс орнууд бол одоо их олон улс орнууд, одоо тухайлбал 50 гаруй улс орнууд бол одоо хагас болон бүтэн өсөглөнгийн байдалтай байна. Жишээлбэл, одоо нэг дэлхийд амьдарч байгаа хүн төрөлхтний тэр 200 орчим хүн бол одоо хагас болон бүтэн өсөглөн байна, тий. Дээрээс нь одоо энэ тариалангийн талбайнуудаа үер усанд маш их автж байна. Ган гачиг маш их болж байна гэд зарим газрууд бол үр тариагаа гадарч байгаа худалдаа экспортлохоо бүр болцсон байгаа, тий. Одоо жишээлбэл, одоо маш том одоо бүс нутаг гэх юм бол одоо дархных ч гэсэн одоо өөрсдийнхөө нөгөө газар тариалангийнхаа гол бүс нутгийн үер тавцсан учраас бас гаднаас их хэмжээний одоо тариа будаа одоо импортоор авах ч гэдэг юм уу, те. Ингээд газар зарим газрууд бол өөрсдийнхөө нэг хүнсний хэрэгцээг хангахын тулд экспортоо зогсоочж чинь, тийм ээ. Зарим газрууд бол одоо гаднаас авж ин. Тэгэхээр ингээд хүнсний үн маш их савлж ин, нөгөө тал руу бол маш их өсөж байгаа байхгүй, тийм ээ. Тэгэхээр Монгол бид нар энэ хүнсний асуудлыг ингэж шийдэж, хүнсний хувьсгалыг эхлүүлээд үр дүн гаргаа явж байгаа нь бол дэлхийн хэмжээний том асуудлыг Монголдо эртхэн хараад, Монгол бол одоо өсөж үзээгүй, өсөөгөө ард түмэн гэж ярьдаг. Одоо маш их олон мал сүрэгтэй, газар талбай том талбай нутагтай. Тэгэхээр бид нар ирээдүйд бид биш махад бидний өр хойч ач зээн нар маань одоо үүсэх тийм эрсдэлтэй. Ягаад гэвэл одоо газар нутгийнхын 77% нь цөлжчөөд байгаа учраас энэ цөлжсөн газар нутагч мал бэлчих, газар тариалан тарих явандаа үүсэх эрсдэл айгүй их учраас энэ эрсдлээс Монгол улс урьдчилан сэргийлж, ерөнхийлөгчийн санаачлага одоо үр дүнтэй явж байна гэдгийг Монгол төдийгүй олон улсын түвшинд, тодорхой хэлэх юм бол нүүбийн түвшинд сайшааж байгаа ийм сайхан асуудал, ийм сайхан ажил одоо Монголд өрнөө явж байгаа юм аа.